Эрүүл мэндийн даатгалын тухай хуулийн зорилт нь эрүүл мэндийн даатгалын зарим хамрах хүрээг тогтоож, Монгол улсын иргэн бүр эрүүл мэндийн даатгалд хуулийн дагуу даатгуулж, шимтгэл төлөх, даатгуулагчид эрүүл мэндийн улмаас учирч болзошгүй санхүүгийн эрсдлийг хуваалцах зорилгоор сан бүрдүүлэх, уг сангийн хөрөнгийг хуваарлах, зарцуулах, эрүүл мэндийн даатгалын байгууллага болон эрүүл мэндийн тусламж үйлчилгээ үзүүлэгч байгууллага төр иргэний хооронд үүсэх харилцааг зохицуулахад оршино гэж тодорхойлжээ. За одоогийн дагаж мөрдөж байгаа эрүүл мэндийн даатгалын тухай хуулийг зайлшгүй шаардлага өөрчлөх шаардлагатай болсон байгаа. За үүнийг бол 3 жишээгээр жишээ татгаж ярив. За нэгдүгüүрт нь бол эрүүл мэндийн даатгалын тухай хуулийн удирдлага тогтолцоо хяналтын хувьд эрүүл мэндийн даатгалын тухай хуулийн 14-р зүйлд үндсийн зөвлөл гэж байдаг. За энэ үндсийн зөвлөлд бол засгийн газар төлөөж санхүү, төсөв, нийгмийн даатгал, эрүүл мэндийн асуудал эрхсэн төрөлх захиргааны байгууллагуудаас 3 хүн байдаг. За даатгуулагчийн эрх, хууль ёсны ашиг сонирхлыг хамгаалсан төлөөллийн 3 хүн байдаг. За ажил олгогчийг олонхын эрх ашигыг хамгаалсан 3 хүн байхаар 9 хүний бүрэлдэхүүнтэй байхаар хуульчилсан байдаг. За үндсийн зөвлөх байгууллага бий болсон нь бол төрийн оролцоог ихсэгдэг. За иргэдийн хяналт тавих боломжийг бүр мөсөн хаасан, хариуцлагын тогтолцоог алдагдуулсан зүйл болсон байдаг. Эрүүл мэндийн даатгалын ерөнхий газар бол улсын их хурлд тайлагнаад байгаа нь болохоор бие даасан хэлбэртэй. Үндсийн зөвлөлийн саналыг үндэслээд эрүүл мэндийн яамны сайд эрүүл мэндийн даатгалын ерөнхий газрын удирдах зөвлөл гишүүн даргаыг дэд даргаыг томилдог нь бол эрүүл мэндийн яамны харьяа юм шиг. Тэгээд санхүүжилтийг нь эрүүл мэндийн яам шийдэж байгаа нь болохоор эрүүл мэндийн яамны нэг агентл шиг ажилладаг. За ховчлох юм уу аж ахуйн нэгжийн үйл ажиллагааг санхүүгийн аргаар дэмжих гээгүй бол үндсийн зөвлөлөөр бусдын яамны хамаарал нөлөөтэй байх бол шаардлага байхгүй. Төрөөс эрүүл мэндийн талаар баримтлах бодлогод эрүүл мэндийн санхүүжилтийн чиглэлээр улсын нэгдсэн төсвөөс эрүүл мэндийн салбарт зарцуулах зардлыг 12%, нийгмийн даатгалын шимтгэлийн 5-аас доошгүй хувьд хүргэж нийт санхүүжилтийг нэмэгдүүлэх, эрүүл мэндийн салбарын нийт зардалд иргэний шууд төлөх төлбөрийн эзлэх хэмжээг 25%-аас хэтрүүлэхгүй байх. Эрүүл мэндийн чанартай тусламж үйлчилгээг худалдан авч байхаар эрүүл мэндийн даатгалын үр дүн, үр ашиг бүхий санхүүжилтэд бүрэн шилжүүлж бүх нийтийг эрүүл мэндийн тусламж үйлчилгээнд хамруулах гэж заасан байдаг. Ер нь эрүүл мэндийн даатгалын хуулийн хэрэгжилтийн талаар багсаа мэднэ л дээ. Гэхдээ энэ бол бүрэн сэтгэл нийцдэг юм байна. За жишээ нь ямар зүйлсүүд вэ? Ер нь тэгээд эн чинь нэгэн хүндхэн хагалгаа юм хийгээд явахад бол тэр мөнгө чинь хөрдөг л байхгүй. Тий. За үр ашигын ялангуяа гадаад явахын тохиолдолд бүр байхгүй ерс. Тий. За өнөөдөр таны амьдралд яг эрүүл мэндийн даатгалын үр ашигыг хүртэж чадж байна уу? Ер нь яг үзүүлдэг эмнэгтэй үзүүлээд очирдаг аптектэй очирж хэдэг юм аваад заримдаа байхгүй л болчдөг. Тийм юм байдгийг. За. Тийм авч байгаа юм бол тэр өдөртөө багтаж авахгүй бол маргааш очвол байхгүй л. Тийм учраас энэ дээр бол зүгээр бүрэн тогтолцоонд орсон гэж энийг бол хэлж чадахгүй. Хамгийн гол нь залуучуудад эрүүл мэндийн даатгалыг тогтмол төлөх ажилтаа ажилгүйсүүд чинь зарим нь төлөхгүй байжгаад өвдөө завхороо зэрэглэл очихоор төлөгдөөгүй нөхөд төлөх тийм бэрхшээл гараад идэв юм шиг байна. Цаг тухайд нь төлөөд явах юм бол үр ашгийг хүртэж болж байгаа шүү дээ тий. Эрүүл мэнд гэдэг бол эд хөрөнгө, автомашин, үйл хөдлөх хөрөнгийн даатгалтай адилдах зүйл биш ээ. Учир нь хүн ямар нэгэн бүтээгдэхүүн биш, байгалийн амьтан юм. Ямар нэгэн эрсдэл учирсны дараа сэлбэж, эргэн хэвийн байдалд орох боломжгүй юм. Тийм учраас эрүүл мэндийн даатгалын зарчим нь эрсдлийг хаах, эрсдлийг хуваалцах гэсэн суурь онол дээр тулгуурлах ёстой байдаг байна. Одоогийн эрүүл мэндийн даатгалын тухай хуулинд албан журмын даатгалын хамрах үрийг тогтоож, эрүүл мэндийн улмаас учрах санхүүгийн эрсдлийг хуваалцна гэж заасан байдаг. Мөн эрүүл мэндийн даатгалын тухай хуулинд иргэдэд тэгш хүртээмжтэй, чанартай, аюулгүй эмнэлгийн тусламж үйлчилгээг хүргэх, төр эрүүл мэндийн салбарыг онцгой ивэл анхааралтай авах тухай тусгасан байдаг. Бас эрүүл мэндийн боловсрол, урьдчилан сэргийлэх үзлэг оршилгоо, эрт илрүүлэлт гэсэн бүх залтууд байдаг. Гэхдээ энэ хууль иргэдэд үйлчлэх боломжгүй буюу иргэдийн эрх, үүргийг хангах, зохицуулах
оролцуулалтгүй хийгдсэн байна. Гөө над шиг өгөн бол төрчихгүй байгаа. Би одоо сайн мэдэхгүй юм. Одоо сарда хэдэн төгрөгийн даатгал өгдیں۔ Улиралда хэдэн төгрөгийн даатгал өгдیں۔ Би тэрийг мэдэхгүй. Би өгшин хүн одоо 80 өгч байна. Тэгээд хэсгийнхээ эмнэлэг дээр очиод нэг 3 төрлийн эмийг бичиг аваад тэгээд үдээс хойш үгээд болохоор бүх артикууд санхүүжид дууссан гэж байхгүй. Тэгээд яах вэ? Би одоо сахартай учраас сахарын юм авдаг. Өөрөөс нь нүдээс сохор нүдний юм авдаг. Тэгээд даралтны юм авдаг. Өөр юм байхгүй шүү дээ. Тий. Тэгээ энэ систем нь яаж үйлчлэдэг юм би одоо яаж мэдэхгүй шүү дээ. Хууль нь хаагуур явдаг. Одоо манифестууд харагдах юм байхгүй байна. Албан журмын даатгал болон сайн дурын даатгалын зарчим. Эрүүл мэндийн даатгалын үндсэн зарчмууд болох албан журмын даатгал гэдэг бол даатгуулагч иргэд шимтгэл хэлбэрээр даатгалын санд мөнгө төвлөрүүлж тодорхой үйлчилгээнүүдийг авах хэлбэрээр төрийн үйлчилгээ авах зохицуулалт юм. За бүр энгийнээр хэлбэл иргэд шимтгэл төлж байгаа бол түүнийг хийх хэрээр үйлчилгээ авах ёстой зохицуулалт юм. Хууль батлаж төр оролцдог шалтгаан нь тухайн даатгалын сангийн мөнгөний зарцуулалтыг ашигтай, хяналттай, тэгш хүртээмжтэй байлгах, эрүүл мэндийн байгууллагын чанартай үйлчилгээ үзүүлэх боломжийг хангахад оршдог байна. Харин сайн дурын даатгал бол албан журмын даатгалаар үзүүлдэг тодорхой үйлчилгээнүүдээс бусад хувь хүний өөрсдөөс шалтгаалсан эрүүл мэндийн тусламж үйлчилгээ авах сайн дураараа эдийн засгийн эрсдлээс өөрийгөө хамгаалах хувийн даатгалын байгууллагуудтай хийж байгаа гэрээгээр үйлчилгээ авах хэлбэрийг хэлнэ. Эрүүл мэндийн даатгалд одоо насаараа хамрагдаад үдий хөрсөн шүү дээ. За тэрний үр ашгийг бол нэг сайн хүртэж чадахгүй л байна. Үннийг одоо ямар шалтгаантай энэ сайн битггүй шүү дээ. Тэгээ ерөөсөө тэгээ эрүүл мэндийн даатгал бол яг л одоо хүндээ хүрч ингэж үйлчилж явах ёстой байхгүй юу? Ялангуяа насцайчууд биднэрт бол маш сайн үйлчилж үнэхээр одоо жилдээ яаж хэдэн төгрөг зарцуулах ёстой. Тэрийг та эдэлж чадж гин үгүй юу гэдгийг бас одоо биднэрт хэлж ярьж өгч ингэж эмнэлэг дээр яваад очиход одоо юу яадаг штэ. Зарим шинжилгээнүүдийг мөнгөөр төлгөөл хэлүүлдэг штэ. Тий, тэгээ уул миний бодлоор бол штэ. Эрүүл мэндийн даатгалд хамруулаад яг тэр хэмжээгээр бидний хэдээр даатгалсан тэр хэмжээгээр бид нар одоо эрүүл мэндийн үзүү шинжилгээ хийлгэж явах ёстой байхгүй юу? Тий. Яг тэр хэмжээд хүрчээнийг үл арай хүрхгүй байна. Эрүүл мэндийн даатгалын тухай хууль 1-р бүлгийн нийтлэл үндэслэл. 1-р зүйл эрүүл мэндийн даатгалын тухай хууль тогтоомж, 2-р зүйл хуулийн нэр томьёоны тодорхойлолт, 3-р зүйл эрүүл мэндийн даатгалын төрөл, 5-р зүйл эрүүл мэндийн албан журмын даатгалын зарчим. 2-р бүлэг даатгуулагч түүний эрх үүрэг. 6-р зүйл эрүүл мэндийн даатгалд хамрагдах хүн амын бүлэг. 7-р зүйл даатгуулагчийн эрх үүрэг. 3-р бүлэг даатгуулагчийн төлөх эрүүл мэндийн даатгалын шимтгэл, даатгуулагчид үзүүлэх эрүүл мэндийн тусламж үйлчилгээ. 8-р зүйл эрүүл мэндийн даатгалын шимтгэлийн хувь хэмжээ төлөх журам. 9-р зүйл даатгуулагчид үзүүлэх эрүүл мэндийн тусламж үйлчилгээ. 4-р бүлэг эрүүл мэндийн тусламж үйлчилгээний зардлын төлбөр. 10-р зүйл даатгалын гэрээ байгуулах. 11-р зүйл эрүүл мэндийн тусламж үйлчилгээний зардлын төлбөр. 12-р зүйл эрүүл мэндийн тусламж үйлчилгээний зардлыг нөхөн төлөвлөх. 13-р зүйл эрүүл мэндийн тусламж үйлчилгээ үзүүлэгч байгууллагын эрх үүрэг. 5-р бүлэг эрүүл мэндийн даатгалын байгууллагын тогтолцоо. 14-р зүйл эрүүл мэндийн даатгалын үндэсний зөвлөл. 14-ийн 1-р зүйл үндэсний зөвлөлийн бүрэлдэхүүн. 15-ийн 1-р зүйл эрүүл мэндийн даатгалын байгууллага түүний удирдлага. 16-р зүйл эрүүл мэндийн даатгалын байгууллагын чиг үүрэг. 17-р зүйл эрүүл мэндийн даатгалын улсын байцаагчийн эрх үүрэг хариуцлага. 18-р зүйл эрүүл мэндийн даатгалын улсын байцаагч мэрэгчлэлтний нийгмийн баталгаа, мэрэгжлийн зэргийн нэмэгдэл. 6-р бүлэг эрүүл мэндийн даатгалын сан. 19-р зүйл эрүүл мэндийн даатгалын сангийн орлогын их үүсвэр. 20-р зүйл эрүүл мэндийн даатгалын сангийн зарцуулалт. 21-р зүйл эрүүл мэндийн даатгалын сангийн орлого, зарлагын төсвийг батлах, тайлан тэнцэл гаргах.
22 дугаар зүйл эрүүл мэндийн даатгалын мэдээллийн сан даатгуулагчийн цахим карт. 7 дугаар бүлэг эрүүл мэндийн даатгалын үйл ажиллагааны хяналт хариуцлага. Эрүүл мэндийн тусламж үйлчилгээний чанар болон төлбөрийн хяналт. 24 дугаар зүйл эрүүл мэндийн даатгалын байгууллагын үйл ажиллагааны тавих хяналт. 25 дугаар зүйл хууль зөрчигчид хүлээлгэх хариуцлага. 26 дугаар зүйл эрүүл мэндийн даатгалын бусад харилцааг зохицуулах. 8 дугаар бүлэг бусад зүйл. 27 дугаар зүйл хууль хүчин төгөлдөр болох. Дагаж мөрдөж байгаа эрүүл мэндийн тухай хуулийг өөрчлөх шалтгаанууд нь иргэд өөрсдийнхөө шимтгэл хураамжийг төлж байгаа мөртлөө үйлчилгээ авч чадахгүй байгаа энэхүү хуулийн заалтуудыг жишээ болгож харуулах болно. Хууль бүтэн өөрчлөгдөх шаардлагатай ч энэ хуулийн даатгуулагчийн эрх үүрэг хэрхэн хэрэгжиж байгаа болон яаж өөрчлөгдвөл иргэдийн эрх ашигт нийцсэн үйлчилгээ авч болох тухай өнөөдөр ярих цаг нэгэнд болсон байна. Ялангуяа одоо шүдээ очоод үзүүлээ гэж инглиш зэрэг чинь шүдний төв гихтэл маш их очир дугаартай. Тэгээ тэрээ болгон тэгэл очирлаад энэ төр чадахгүй тэгээ хувийн эмнэлэг рүү очино. Хувийн эмнэлэг дээр очиход чинь маш өндөр үнэтэй байдаг. Тэгээ ялангуяа хөгшчүүд бид нарт бол хүндрэлтэй. Энийг хэлэхэд. Тий. Ер нь эрүүл мэндийн даатгал төлөөд байдаг үр ашиг нь хүртэж чаддаггүй. Ер нь чаддаггүй. Тий. Ерөнхийдөө арай л их өндөр байдаг юм болов гэж боддог шүү дээ. Ер нь даатгалын шимтгэл нь. Тий. Тэгээ манай чи ямар байлээ? Ер нь бол цалин мөнгө дөрөв ер нь хамгийн дээд хэмжээний хамгийн баг өндөр цалин авч сая 200 мөнгө л авчихсан. Тэгээ манайс бол нэг 600, 400, 500 ер нь тийм болохоор би л нийгэм даатгал ер нь багасгаас ер нь бол өндөр байдаг гэж боддог шүү. Эрүүл мэндийн даатгалын зарчим нь эрсдлийг хаах буюу урьдчилан сэргийлэх эрсдлийг хуваалцах буюу нэгэнд бий болсон зүйлийн санхүүгийн тооцоог хуваалцах гэсэн хоёр үндсэн зарчим байдаг. Эрсдлийг хаах зарчим нь альва өвчлөл эрсдлээс урьдчилан сэргийлэх арга хэмжээнүүдийг авах утга санааг илэрхийлдэг. Эрсдлийг хаах зарчмын хүрээнд иргэдэг тодорхой цаг хугацаануудад урьдчилан сэргийлэх, оношлох, эрт илрүүлэлтийг хийснээр тухайн иргэнд учирч болох өвчлөлөө сэргийлэх, санхүүгийн эрсдлээс хамгаалах нь даатгалын гол зорилго байдаг. Эрт илрүүлсний дараагаар илэрсэн өвчлөлийг бага зардлаар чанартай эрүүл мэндийн тусламж үйлчилгээ үзүүлэх нь санхүүжилтийн хамгийн үр ашигтай арга хэлбэр гэж тооцогддог. Бүх иргэдийг бол тэгш хамруулж хүртээмжтэй үйлчлэг үзүүлэхийн тулд хүн амыг хүүхэд насан туршид өндөр настай ингээд 3 бүлэгт хуваах хэрэгтэй. За нэгдүгээрт нь бол төрөөс 0-18 насны хүүхдүүд бол эрүүл мэндийн тусламж үйлчилгээг үзүүлдэг. Үүн дээр нэмэлтээр эрүүл мэндийн даатгалын сангаас нэраагаас 5 насны хүүхдэд амьсгалын замын өвчин гэж ярьдаг тийм ханаа томооны үед бол эрүүл мэндийн тусламж үйлчилгээг бол шууд үзүүлэх тийм боломжийг нээж өгөх хэрэгтэй. За дараагаар нь энэ тусламж үйлчилгээнд үзүүлсэн зардлыг бол эрүүл мэндийн даатгалын сандаа эцэг асар хамгаалагч нь бол хуваар гаргаад эргүүлээд төлөх тийм санхүүгийн зохицуултыг бол хийж өгөх шаардлагатай байгаа. Үүнийг яагаад ингэж хэлж байгаа вэ гэхээр эрүүл мэндийн байгууллагууд, эмнэлгийн байгууллагууд маань хатгай аваагүй бол эрүүл мэндийн даатгалын сангаас санхүүжил өгдөггүй учраас хүүхдийг ханаа төрсөн тэр өвчлөлийн үед бол эмнэлгүүдэд тусламж үйлчилгээ үзүүлдэг. Өрхийн эмчийн өрхийн эмчний эм бичиж өгдөг. Эсвэл эмийн санч эсвэл эцэгх нь өөрсдөө нэг интернет ашиглаад хүүхдээ эмчилдэг. Үүнээс гарч байгаа үр дагавар бол маш жоохон муу үр дагавар байдаг. За энэ бол хүүхдийг эмийн таслал болгодог. Тэгээд өвчлөлт өртөмтгий болгодог. Дархлаа мууцснараа шууд хатгаа авах, хүндрэх, нас барах, уушг амьсгалын замын өвчл эрхтнүүд гэмтснээрээ сүрээ өвчин тусах тийм магадлалуудыг бол бий болгодог гэж үздэг. Ийм учраас эрүүл мэндийн байгууллагууд нь бол хөнгөн хүнд хэлбэрийн байх нь хамаагүй эмнэлгийн тусламж үйлчилгээг стандартын дагуу өгдөг болох нь бол хамгийн чухал асуудал. Даатгуулагч эрүүл мэндийн даатгалын тухай ойлголтгүй. Даатгалын байгууллагын журмын дагуу эрүүл мэндийн байгууллагууд үйлчилгээ үзүүлдэг төлбөр төлөлт өөрт нь үйлчилгээнд зайлшгүй шаардлагатай байгаа эсэх талаар ямар ч мэдэгдэхүүнгүй байдаг. Даатгуулагч иргэд даатгалаа төлсөн учраас даатгалын байгууллага төлбөр хариуцах хөнгөлөх ёстой гэж ойлгодгоо. Харин даатгалын сангийн мөнгө байгууллагын үйл ажиллагаанд даатгуулагчийн эрүүл мэндээс үүдэлтэй санхүүгийн эрсдлийг хааж чаддаггүй, иргэдэд бодит үйлчилгээ болдоггүй. Эмнэлгүүдийг санхүүжүүлж байгаа нь одоо дагаж мөрдөгдөж байгаа энэ хуулиар зохицуулах боломжгүй байгааг харж болох юм а.
Дэлхийн улс орнуудын хувьд технологийн дэвшил хүн амын амьдралын чанарыг харгалзан үзэж, захим эрүүл мэндийн үйлчилгээг нэвтрүүлсэн олон арван туршлага сайжруулалт явагцаар байна. Энэхүү мэдээллийг захим хуудсанд жишээ болгон дурдсаныг анхааран үзнэ. Америк нэгдсэн улсын эрүүл мэндийн нэгдсэн захим системийг Nationwide Health Information Network гэж нэрлэдэг. 2010 оноос эхлэн энэхүү системийг ашиглаж эхэлсэн. За энэ нь интернет ашиглан тодорхой стандарт, хууль эрх зүйн хүрээнд эрүүл мэндийн мэдээллийг нууцлалын өндөр түвшинд харилцан солилцох зорилттой захим систем юм. Одоогийн байдлаар уг систем нь 50 мужийн 70 мянган гаруй эрүүл мэндийн байгууллагууд 8300 орчим эмээ сан 120 гаруй сая иргэний эрүүл мэндийн мэдээллийг багтаасан байна. Нийт улсын болон хувийн эмнэлгүүдийн 75% нь уг системд холбогдоод байгаа юм байна. Австрали улсад 10 хүн дутмын 9 нь My Health Records системийг ашиглан эрүүл мэндийн түүхийг харж эрүүл мэндийн үйлчилгээ авч байна. 15900 эмнэлэг эрүүл мэндийн байгууллага уг системэд холбогдсон эрүүл мэндийн нэгдсэн системийн мэдээллийг бүрдүүлж харилцан мэдээлэл солилцсон ажиллаж байна. Үүнд 7100 орчим өрхийн эмнэлэг, 4730 эмийн сан, 800 гаруй хувийн болон улсын эмнэлгүүд, 100 гаруй лаборатори оншилгооны төвүүд, 2300 гаруй өндөр настан сувиллын газар гэх мэт байгууллагууд багтжээ. Системд бүртгэгдсэн мэдээллийг дүгнэж харуул 20 гаруй сая эмчилгээ, шинжилгээ, дүрс оншилгооны дата, 49 сая орчим эмийн жор, 1.1 тэрбум орчим бичиг баримтад уг системд бүртгэгджээ. Эмнэлгийн тусламж үйлчилгээний хувьд өвчтөн дугаарлаж, хүлээж, эсвэл танилын шугамар хэвтэн эмчилүүлдэг асуудал эргэн бүрт тулгамдж байгаа асуудал болоод байна. Энэ талаар улсын эмнэлгүүдэд гомдол гарах боломж байдаггүй. Бүр цаашлаад зардлын төлбөрийн хувьд даатгалын баталсан журмыг эрүүл мэндийн байгууллагууд хэрэгжүүлдэг бол иргэдэд төлбөрийн тухай ямар ч ойлголт байхгүй байгаа нь хяналт тавих мэдлэг болон гомдол гарах зүрх зориг байдаггүй байна. Тэр нэг удаа тэр нэг даатгалаар юм авах гээд хөнгөлдөг гэдсэн чинь аптекэн тэр хугацаа нь байдаггүй гэлөө нэг тийм л юм. Ерөөс тэр ямар үр шимтэй яаж ашигладгийг бол ашиглаж үзээгүй шүү дээ мэдгүй. Эрүүл мэндийн байгууллагаар одоо яг эрүүл мэндийн даатгалаар ерөөсөө үйлчлэг авч үзээгүй гэж. Тий. Тэр улсын эмнэлэгт очихоор жаач дугаар нь ч байдаггүй. Ер нь улсын эмнэлэгт ер нь бол үйлчлүүлдэг шүү дээ. Тий. Ерөнхийдөө эрүүл мэндийн байгууллагаар үйлчлүүлэхэд тулгардаг бэрхшээл юу байдаг вэ? Ер нь дандаа л хувийн эмнэлэгт үйлчлүүлчихдэг дээ голтууд. Яагаад улсын эмнэлгээр үйлчлүүлдэг? Харин тэгэл очихоор очор дугаар байхгүй гэж би бүр тэр нэг 2 дугаар эмнэлэг дээр очиод би өвдөд яхад бол ямар ч үйлчлэгээ үзүүлэхгүй би төргөнд удаа төргийн ирс надыг авч явсан шүү дээ. Тэгээд би ахиж ерөөсөө үйлчлүүлээгүй. 5-6 жилийн өмнө. Сэтгэл өндөр байна уу те? Ер нь ямар хэрэгцээтэй яг юунд үйлчлээд байдгийг нь ойлгодгоо. Энэ хуулийн 6-гийн 1-1, 6-гийн 1-4, 6-гийн 1-19, 6-гийн 1-12-т заасан даатгалагчийн эрүүл мэндийн тусламж үйлчилгээний зардлын төлбөр нь тухайн жилийн дээд хязгаараас хэтэрсэн тохиолдолд гэр бүлийн өөр нэг даатгалагч гишүүний зөвшөөрснөөр түүний зардлаас жилд 1 удаар шилжүүлэн тооцоолдог. Эрүүл мэндийн даатгалын тухай хуулийн даатгуулагчийн эрх үүрэг буюу 7 дугаар зүйлийн заалтуудыг хамгийн их сурталчилдаг. Иргэд хуулиа мэдэхгүйгээс эмчилгээний зардлаа гэр бүлийн гишүүнээс шилжүүлэн тооцоолохгүй байна гэж тайлбарладаг. Энэ заалтын жишээ болгон харвал эрүүл мэндийн даатгалын тухай хуулинд 7-гийн 1-8-д энэ хуулийн 6-гийн 1-1, 6-гийн 1-4, 6-гийн 1-9, 6-гийн 1-12-т заасан даатгуулагчийн эрүүл мэндийн тусламж үйлчилгээний зардлын төлбөр нь тухайн жилийн дээд хязгаараас хэтэрсэн тохиолдолд гэр бүлийн өөр нэг даатгуулагч гишүүний зөвшөөрснөөр түүний зардлаас жилд 1 удаа 2 сая төгрөгийг шилжүүлэн зохицуулах гэсэн заалт байдаг. Энэ залтыг сонсоход сайхан ч Монгол улсын 3.3 сая иргэн нийт хүн амын 99.9% нь ашиглах боломжгүй юм. Энэ хуулийн 6 дугаар зүйлийн 6-гийн 1, 6-гийн 1-12-т, 6 дугаар зүйлийн 6-гийн 1-1, 6-гийн 1-11-т зааснаас бусад иргэн гэж заасан нь Монгол улсын нийт иргэдийн 80.5% нь төр болон сайн дураараа эрүүл мэндийн шимтгэл төлдөг энэ үйлчилгээг авах боломжгүй юм. Зөвхөн нэг гэр бүлийн гишүүн ажил хөдөлмөр эрхлэж 4% шимтгэл төлдөг бол хоорондоо эмчилгээний зардал дутсан тохиолдолд шилжүүлэх боломжтой юм. Гэтэл нийт хүн амын 20 гаруй хүн хувь нь
Энэ боломжийг эдлэх боломжтой харагддагч ихэвчлэн ажил хөдөлмөр эрхэлдэг залуу хүмүүс байдаг учраас эмнэлгийн тусламж үйлчилгээг авдаггүй байна. Даатгалын сангийн үр ашигтай байдал болон үйл ажиллагааг бол эрүүл мэндийн үндсийн зөвлөл чиглүүлж удирдах чадахгүй байгаа. Жишээ нь яагаад чиглүүлж чадахгүй байна вэ гэхээр эрүүл мэндийн даатгалын сангаас 50 тэрбум төгрөгийг эмийн хөнгөлтөнд зарцуулдаг. За үүний бол тал хувь нь 50% нь эрүүл мэндийн зүрх судасны эм даралтны эмнүүд байдаг. За энэ зүрх судасны эм даралтны эмнүүдийг олон улсад байдаг 3 том холбоонд нэгдсэн журмаар бөөнөрийн захиалгаар авах юм бол маш бага хямдхан зардлаар авах тийм боломж бол байдаг. Энийг ингэж хямдхан зардлаар авснараа эрүүл мэндийн даатгал хамруулсан өндөр наснуудаа бол үн төлбөргүй тарааж өгөх тийм боломж бол байгаа. Энэ бол даатгалын сангийнхаа санхүүжилтийг сангийнхаа мөнгөийг ч гэсэн хэмнэх боломжтой. Иргэдээсээ гарах зардлагч гэсэн бууруулах тийм боломж үүснэ. За олон улсад бол иргэд эрүүл мэндийн даатгалын санд хоримтлуулсан мөнгийг иргэний нийгмийн байгууллагаар дамжуулж хяндаг. Энэ байгууллага бол тухайн даатгалын сангаас 5-аас доошгүй хувиар санхүүжилт авч үйл ажиллагаагаа явуулдаг. Энэ олон нийтийн байгууллагын чиг үүрэг нь бол хөндлөнгийн хяналт хийх, судалгаа шинжилгээ хийх, дотоод хяналтыг хийдэг. Даатгалын сангийн үйл ажиллагааны чиглэл сангийн мөнгөний зарцуулалтыг бол ашигтай болгох бодлого, зөвлөмж гаргадаг хуулийн хэрэгжилт болон эмнэлгийн тусламж үйлчилгээний судалгаануудыг хийж иргэдийн эрхийг хамгаалахад чиглэн ажилладаг байгууллага нь олон нийтийн байгууллага. Шинжилэн найруулж байгаа эрүүл мэндийн даатгалын хуулинд эргэн бүр төрхөөс насан турш тогтсон эрүүл мэндийн даатгалын албан журмын шимтгэл хураамж төлж тодорхой цаг хугацаануудад урьдчилан сэргийлэх үзлэг оншилгоонд хамрагдах боломж бүрдэх юм. Даатгуулагч дараах үүрэгтэй. 7-2-1 эрүүл мэндийн даатгалын шимтгэлийг энэ хуулиар тогтоосон хугацаанд төлөх. 7-2-2 эрүүл мэндийн даатгалын шимтгэл оноогдуулах хөдөлмөрийн хөлс түүнтэй адилтгах орлогын хэмжээг үнэн зөв мэдүүлэх. 7-2-3 эрүүл мэндийн даатгалын байгууллага улсын байцаагчийн тавьсан хууль ёсны шаардлагыг биелүүлэх. 7-2-4 хууль тогтоомжид заасан бусад үүрэг. 9-р зүйл даатгуулагчид үзүүлэх эрүүл мэндийн тусламж үйлчилгээ. 9-2 эрүүл мэндийн даатгалын байгууллагатай гэрээ байгуулсан эрүүл мэндийн тусламж үйлчилгээ үзүүлэгч байгууллага нь тухайн шатлалын эрүүл мэндийн тусламж үйлчилгээг даатгуулагчид хариалал харгалзахгүй үзүүлнэ. 9-3 даатгуулагч өрх, сум, баг, аймаг, дүүргийн амбулаторийн төрөлцсөн мэрэгжлийн эмчийн бичсэн жороор эрүүл мэндийн даатгалын сангаас хөнгөлөлт олгох зайлшгүй шаардлагатай. Эмийн жагсаалтанд орсон ерөнхийн нэршлийн эмийг худалдан авах тохиолдолд үнийн хөнгөлөлт үзүүлнэ. 9-3 даатгуулагч өрх, сум, баг, аймаг, дүүргийн амбулаторийн төрөлцсөн мэрэгжлийн эмчийн бичсэн жороор өндөр наснууд зүрх судас даралтын эмээ эмчлэгч өрхийн эмчийн хяналтанд ор өрхийн эмнэлгээс үн төлбөргүй авна. Эрүүл мэндийн даатгалын сангаас хөнгөлөлт олгох зайлшгүй шаардлагатай эмийн жагсаалтанд орсон ерөнхийн нэршлийн эмийг нарийн мэрэгжлийн эмчийн бичсэн жороор хөнгөлөлттэй худалдан авах. 13 дугаар зүйл эрүүл мэндийн тусламж үйлчилгээ үзүүлэгч байгууллагын эрх үүрэг. 13-1-8 даатгуулагчийг хэвтүүлэн эмчлэх үед өвчний түүхэнд бичигдсэн эм тариа материалын зардлыг өөр нь гаргуулсан тохиолдолд зах зээлийн жишг үнээр тооцсон даатгуулагчид буцаан олгох. 16 дугаар зүйл эрүүл мэндийн даатгалын байгууллагын чиг үүрэг. 16-1-1 эрүүл мэндийн даатгалын тухай хууль тогтоомжийн хэрэгжилтийг зохион байгуулах. 20 дугаар зүйл эрүүл мэндийн даатгалын сангийн зарцуулалт. 21-2 төр төлбөрийг нь хариуцах эрүүл мэндийн зарим тусламж үйлчилгээг эрүүл мэндийн даатгалын байгууллагаар дамжуулан худалдан авах. 21-3 эрүүл мэндийн тусламж үйлчилгээний чанар үр дүн харгалзан даатгалын гэрээтэй эрүүл мэндийн тусламж үйлчилгээ үзүүлэгч байгууллагт олгох урамшууллын зардал. 22 дугаар зүйл эрүүл мэндийн даатгалын мэдээллийн сан даатгалагчийн цахим карт. 22-6 цахим картын загвар цахим картад хадгалах мэдээлэл цахим картыг хэрэглэх журмыг үндэсний зөвлөлийн саналыг үндэслэн засгийн газар батлана. Эрүүл мэндийн цахим төсвөл 2009 оноос одоо хүртэл олон улсын байгууллага хэрэгжүүлж байна.
Шинжлэх хуулийн найруулганд үндэсний зөвлөгөх төрийн байгууллагын оролцоог хязгаарлаад олон улсын эрүүл мэндийн даатгалын байгууллагын хэрэгжүүлж байгаа зарчмыг үндэслэн эрүүл мэндийн даатгалын сангийн хуримтлалыг бол олон нийтийн байгууллага хяндаг тийм тогтолцоог бүрдүүлэх, хуучлах шаардлагатай байгаа. За хоёрдугаар асуудалт нь бол эрүүл мэндийн даатгалын сангийн үйл ажиллагаа зарцуулалт одоо хуулийн хэрэгжилтийн хувьд ярих шаардлагатай бол эрүүл мэндийн даатгалын сангийн хуримтлалын мөнгийг бол иргэдийг одоо өвчлөөс өрсөн сэргийлэх одоо эмнэлгийн чанартай тусламж үйлчилгээ авахд л зарцуулах ёстой. Иргэдийг эрүүл мэндийн даатгалын шимтгэл иргэд бол өөрсдөө их бага хэмжээгээр төлж байгаа. Эмнэлгийн тусламж үйлчилгээний зарцуулагддаг мөнгө бол өөрөө их хэмжээний зардал шаардсан байдаг. За тэгээд энийг зөв зохицуулахын тулд бол одоо маш зөв бодлогоор хооронд нь уялдаатай зөв зохицуултыг хийж ажиллах шаардлагатай болдог. Эрүүл мэндийн даатгалын ерөнхий газар бол ер нь иргэдийн эрх шигшгийг хамгааж төрийн өмнөөс эрүүл мэндийн байгууллагуудын үйл ажиллагааг зохицуулах үүрэгтэй л тийм байгууллага. Энэ бол ашигын төлөө үйл ажиллагаа явуулдаг байгууллага биш. За эрүүл мэндийн даатгалын одоогийн мөрдөж байгаа хуулийн дээр бол даатгалын сангаас зориултын бусаар одоо даатгалын сангаас сангийн хөрөнгийг зарцуулдаг тийм хэдэн зүйл байдаг. За үүнд бол нэгдүгээрт нь аршаан сувлал амрахад одоо хөнгөлт үзүүлдэг. Одоо энийг бол нийгмийн халамжийн сангаас одоо төлбөрийг хийдэг. Тэгсэн мөртөө даатгалын сангаас бас давхар төлбөр авахгүй байдаг. За хоёрдугаарт нь бол эрүүл мэндийн яамны дэргэд эрүүл мэндийг дэмжих сан гэж бас байдаг. За энэ эрүүл мэндийг дэмжих сан маань бол одоо арх тамхи одоо хүний эрүүл мэндэд ноцтой хор охирол учруулж болох бүтээгдэхүүнээс энэ даатгалын хурамжийг татвар хэлбэрээр авч хоримтлуулдаг. Энэ эрүүл мэндийг дэмжих сангаас бол одоо йог, фитнес, спорт клубүүдийг санхүүжүүлэх тийм боломжтой. Энэ эрүүл мэндийн даатгалын сангаас бол давхар тэгж даатгалын сангийн мөнгийг зарцуулах тийм шаардлагагүй юм аа. За энэ бол ингээ хүүхдийг нөгөө эмийн таслал болгодог. Тэгээд өвчлөлт өртөмтгий болгодог. Одоо дархлаа мууцснараа шууд хатгаа авах, хүндрэх, тэгээд нас барах уушг амсгалын замын эргэтнүүд гэмтснээрээ одоо сүрийн өвчин тусах тийм магадлалуудыг бол бий болгодог гэж үздэг. Ийм учраас эрүүл мэндийн байгууллагууд нь бол хөнгөн хүнд хэлбэрийн байх нь хамаагүй эмнэлгийн тусламж үйлчилгээг бол стандартын дагуу өгдөг болох нь бол хамгийн чухал асуудал. За хоёр дахь нь бол одоо нөхөн үржихэн буюу хөдөлмөрийн насны хүмүүст одоо 18, 20, 25, 30 гэдэг наснд бол ингээ хүмүүсийг ер нь бол бүх хүмүүсийг эрүүл мэндийн тусламж үйлчилгээг бүтэн биеийн онцлогоо хийдэг болох шаардлагатай байгаа. За ингэснээрээ одоо эрүүл хүүхэд төрөх, сүрийн бэлгийн замын бусад халдварт өвчнүүдийг эрт илрүүлэх. За нэвтрүүлгийн эхэнд гарч байгаа дагаж мөрдөж байгаа одоо 7 дугаар зүйл нь даатгуулагчийн эрх үүргийг хангах эрх үүрэг тусгасан тэр асуудлуудыг бол одоо энэ шинжилсэн найруулгаар бол өөрчлөх тийм боломжууд бол бүрдэнэ. За иргэдийн анх үйлчлэгнүүд нь л тодорхой болно. Эмнэлгийн тусламжийн үйлчлэгнүүд нь л жишг үнэтэй болсноор эрүүл мэндийн байгууллагууд нь бол өрсөлдөх чадвар нь нэмэгдэнэ. За 3 дугаар асуудал бол эрүүл мэндийн даатгалын ерөнхий газрын зорилго, чиг үүрэг, одоо иргэдэд үзүүлэх үйлчлэгээний хүртээмжийн хувьд хэрхэн өөрчлөгдөх вэ гэдэг тухай ярих шаардлагатай болж. За энд бол албан журмын даатгалын зарчим бол тэгш хүртээмжтэй аюулгүй тусламж үйлчилгээгээр иргэд хүргэх байдаг. За бид бүгдийг бүх иргэдийг бол тэгш хамруулж хүртээмжтэй үйлчилгээ үзүүлэхийн тулд хүн амыг хүүхэд насанд хүрэгчид өндөр наст ингээд 3 бүлэгт хуваах хэрэгтэй. За нэгдүгээрт нь бол төрөөс одоо 0-18 насны хүүхдүүд бол эрүүл мэндийн тусламж үйлчилгээг үзүүлдэг. Үүн дээр нэмэлтээр эрүүл мэндийн даатгалын сангаас одоо нараагаас 5 насны хүүхдэд одоо амьсгалын замын өвчин гэж ярьдаг тийм ханаа томооны үед бол одоо эрүүл мэндийн тусламж үйлчилгээг бол шууд үзүүлэх тийм боломжийг нээж өгөх хэрэгтэй.
За дараагаар нь энэ тусламж үйлчлэгэнд үзүүлсэн зардлыг бол эрүүл мэндийн даатгалын сандаа бол эцэг асар хамгаалагч нь бол одоо хуваар гаргаад эргүүлээд төлөх тийм одоо санхүүгийн зохицуултыг бол хийж өгөх шаардлагатай байгаа. Үүнийг яагаад ингэж хэлж байгаа вэ гэхээр эрүүл мэндийн байгууллагууд, эмнэлгийн байгууллагууд маань хатгай аваагүй бол эрүүл мэндийн даатгалын сангаас санхүүжил өгдөггүй учраас хүүхдийг ханаад хүрсэн тэр өвчлөлийн үед бол эмнэлгүүдэд тусламж үйлчлэг үзүүлдэг. Өрхийн эмчийн өрхийн эмчний эм бичиж өгдөг. Эсвэл одоо эмийн санч эсвэл эцэгх нь өөрсдөө нэг интернет ашиглаад хүүхдээ эмчилдэг. Үүнээс гарч байгаа үр дагавар бол маш жоохон муу үр дагавар байдаг. Эрүүл мэндийн даатгалын санд төвлөрсөн хөрөнгийг захиран зарцуулах хуулийн механизм ямар суурь зарчим дээр тулгуурлах нь хариуцлагын тогтолцоотой нэгт уялдаатай байх хэрэгтэй. Нэг талдаа иргэд даатгалд найдаж хариуцлага сулруулдаг. За нөгөө тал нь төр иргэний эрүүл мэндээс үүдэлтэй санхүүгийн эрсдлийг бүрэн хааж чаддгүй нь эрүүл мэндийн салбар дахь маргаантай асуудлыг үүсгэдэг. Аливаа улс орны эрүүл мэндийн салбарын эрхэм зорилго нь хүн амдаа тэгш хүртээмжтэй, чанартай эрүүл мэндийн тусламж үйлчилгээ үзүүлэх замаар тэдний амьдралын чанарыг сайжруулах, дундаж наслалтыг уртасган, сайн сайхан аж байдлыг дээшлүүлэхэд оршдог. Даатгалын системд эрсдлийг хаах зарчмын хүрээнд бүх хүнд урьдчилан сэргийлэх, оншилгоо, эрт илрүүлэлтийг хийснээр санхүүгийн эрсдлээс хамгаалах нь гол зорилго байдаг. Эрт илрүүлсний дараагаар зарим нэг хүнээс илэрсэн өвчлөлийг бага зардлаар чанартай эрүүл мэндийн тусламж үйлчилгээ үзүүлэх нь санхүүжилтийн хамгийн үр ашигтай механизм байдаг. Эрүүл мэндийн салбарт санхүүжилтийг зөв хуваарлахгүй бол эмнэлгийн тусламж үйлчилгээ бодит үр дүнд хүрч үйлчилгээ сайжрах баталгаа болж чаддаггүй. Учир нь зөвхөн санхүүжилт хүсэх арга хэвээрээ үлддэг тул үр дүн хариуцлага тооцох ямар ч боломжгүй болгодог. Эрүүл мэндийн даатгал бол нийгмийн эрүүл мэндийг зохицуулах гол хууль байдаг. Эрүүл мэндийн даатгалын тухай хуулийг шинжилэн баталснаар эрүүл мэндийн тусламж үйлчилгээний улмаас үүсэж байгаа ядуурлыг бууруулж төсвөөс гарах нийгмийн хамгааллын зардлыг багасгах боломжтой болно. За нөхөн үр зөвхөн буюу хөдөлмөрийн насанд одоо 18, 20, 25, 30, 35 гэдгээр наснууд бол иргэдийг бүтэн биеийн онцлогоог эрүүл мэндийн даатгалын сангаас үн төлбөргүй хийж өгөх шаардлагатай байна. За ингэснээр халдварт болон халдварт бус өвчнүүд, бэлгийн замын өвчнүүдийг бүрэн илрүүлж эмчлэх, бага зардлаар эмчлэх боломж бүрдэнэ. Өвчлөлийг бууруулах тийм боломжтой. Тэгээд эмнэлгийн ачааллыг бууруулах тийм боломж бүрдэнэ. За үүнд бол хэлийн чанарт байгаа монголчууд ч гэсэндээ эрүүл мэндийн даатгалын шимтгэлийг төлөх юм бол өөртөө эх орондоо эрэхтэй бол хамрагдах тийм боломж бүрдэнэ. За 3 дугаарт нь бол өндөр наснуудад одоо өндөр наснуудын тэтгэврээс өөр орлогогүй өндөр наснуудад бол мэрэгжлийн эмчийнх нь бичсэн жороор нь зүрх судас даралтны эмийг нь өрхийн эмчээр дамжуулж үн бүргүй болгодог тийм болох шаардлагатай байна. Үүнээс болж бас тодорхой хэмжээний ядуурлалт хүрэх, өөрийнх нь орлого нь буурах тийм нөхцлүүд байдаг. Нэмийн санд очрлохгүй болох тийм бас шалтгаан нөхцөл нь байснараа тэр хүнийг тодорхой хэмжээгээр тайван амьдрах нөхцөлийг бүрдүүлнэ. За хавсарсан өвчнөөс бол сэргийлэх, наслалтыг уртсах зорилгоор өндөр өртөгт хагалгаа болох өвдөг түнхний хагалгааг одоо даатгалын сангаас санхүүжүүлж үн төлбөргүй хийж өгөх тийм боломжтой. Боломж бүрдэнэ. За ийм тодорхой үйлчлэгээнүүдийг одоо үзүүлэх тохиолдолд нэгдүгээр өвчлөл нь буурна. Иргэдийн амьдрал сайжирна. За төлж байгаа хураамжаасаа илүү бодитоор үйлчлэг авдаг болно. Эрүүл мэндийн салбарт бол санхүүжилтийг зөв хуваарлахгүй бол эмнэлгийн тусламж үйлчлэгээ бодит дүр дүнд хүрч одоо үйлчлэгээ сайжрах тийм баталгаа бол байхгүй. Өвчлөлийг эрт илрүүлж бага зардал гаргаж эмчлэх нь бол эрүүл мэндийн тусламж үйлчлэгээний санхүүжилтийн хамгийн зөв механизм. Ийм өөрчлөлтийг хуулинд оруулснараа даатгуулагчид маань бол эмнэлгийн тусламж үйлчлэгийг чанартай авах нөхцөл бүрдэнэ. За иймд иргэд та бүхэн одоо манай байгууллагын үйл ажиллагааг идэвхтэй дэмжиж судалгаанд сайн хамрагдаж оролцохыг та бүхэн хүсье.